За сайн байцгаана уу? Өдрийн мэнд хүргэе. За өнөөдрийнхөө бичлэгээрээ би Канадын хөдөө болон одоо хойд бүс нутгуудад ажиллах хөтөлбөр гэдэг энэ програмын талаар танилцуулах гэж байна. За маш олон одоо сонсогчдоос маань бас энэ Канадын Rural болон Northern Immigration Pilot програмын талаар мэдээлэл өгөөч гэсэн учраас би энэ бичлэгийг өнөөдөр бэлдлээ. За энэ програмын хувьд бол онцлог нь юу вэ гэхээр тодорхой одоо нутаг дэвсгэрийн хувьд болон хүн амынхын нэгтршлаар нь ингээд тодорхойлон заасан тодорхой нутгуудад хэрэгжих хөтөлбөр гэж ойлгож болно. За энэ нь ямар бүс нутгууд байгаа юм бэ гэхээр нэгдүгээрт бол яг оршин суугчид нь 50,000 болон тэрнээс доош хүн амтай. Тэгээд одоо хотныхоо төвөөс одоо 75-аас дээш километрийн зайд оршиж байгаа ийм орон нутгууд байгаа. Хоёрт нь бол одоо илүү өндөр хөгжилтэй байгаа хотынхоо захад байдаг ингээ 200,000 оршин суугчдтай ийм бүс нутгууд гэх юм уу одоо орон нутгуудыг хэлж байгаамаа. Тэгэхээр би цааш нь орон нутгууд гээ яриа явчих. Тэгвэл арай надад бас нөгөө та бүхэнд бас ойлгоход арай хэлбэр болов гэж бодлоо. За энэ бүс орон нутгууд нь бол мэдээж бүх мужуудад байгаа. Өөрөлдмөл Ontario, Manitoba, Saskatchewan, Alberta, British Columbia гэх эднэрт бүгдээрэнд нь л одоо саяын зурдсан тийм ээ хүн амын хувьд цөөхөн тэгээд хотынхоо төвөөс одоо ийм зайтай оршиж байгаа ийм орон нутгууд байгаа бахнэ. За энэ програмд та аплайдахын тулд яах ёстой вэ гэхээр ер нь өөхөдөө 4 алхмыг хийх хэрэгтэй гэж үзэх нь байна. За нэгдүгээрт нь бол та өөрийгөө энэ федерал буюу холбооны түвшинд одоо энэ ажиллах хүчнээр аплайдахад тавигддаг шаардлага болон тухайн орон нутгаас тавьж байгаа шаардлагыг хангаж гэнэ үгүй юу гэдгийг та шалгаарай. За хоёрт нь бол хэрвээ та одоо ямар нэгэн ажил олгогч олцсон танд одоо ажлын санал байгаа тохиолдолд таны тэр авсан ажил олгогч ажлын санал чинь яг энэ одоо орон нутаг те өөрөлдөх юм бол энэ rural гэж заагаад байгаа бүс нутагт хамаарагдаж байгаа нутаг дэвсгэрт байгаа орон нутаг байна уу гэдгийг нь мөн шалгаарай. Эсвэл та ажил хайх гэж байгаа бол тэр бүс нутагт ажил хайгаарай гэсэн үг юм. За 3 дугаарт нь мэдээж та ажлаа олцсон одоо нөгөө орон нутаг нь яг энэ шаардлагыг хангасан орон нутгийн жагсаалтад байгаа бол ингээд та тэр аппликейшнаа бөглөөд явуулж болно. За үүний дараагийн процедур нь бол тэгээд та байнга оршин суух хэрэгтэй аплайдах гэсэн ийм 4 ерөнхийдөө үндсэн үе шатаар явагддаг ийм хөтөлбөр байгаамаа. За тэгэхээр нэгдүгээр алхмыг хийхин тулд та нөгөө өөрийнхөө федерал буюу холбооны түвшинд болон тэр орон нутгийн түвшинд тавьж байгаа шаардлагыг хангаж гэнэ үгүй юу гэдгийг шалгах хэрэгтэй гэсэн тийм ээ. Тэгэхээр энд нь ямар шаардлага тавигддаг юм бэ гэдэг талаар одоо тайлбарлаа явъя. За холбооны түвшний хувьд бол хэд хэдэн шаардлага тавина. Энэнд нь бол ажлын туршлага, хэлний мэдлэг, боловсрол, за Канадад ирээд амьдрах амжиргааны боломж чадах буюу одоо санхүүгийн баталгаа, за яг тухайн одоо нэр заасан орон нутгаас авсан ажлын санал, за ингээд таны одоо тэр орон нутагт амьдрах одоо хүсэл сонирхол, за тэгээд хэрэг зөрчилд холбогдож байгаагүй хэсэг тухай тодорхойлолт болон одоо эрүүл мэндийн шаардлага хангаж байгаа гэсэн ийм үзүүлэлтүүдээр бол таныг одоо шаардлага хангаж байгаа хэсгийг шалгах нэ. За тэгэхээр хамгийн ихнийх нь тэр ажлын туршлага гэдэгт нь хэдэн жилийн ямар ажил байх шаардлагатай юм бэ гэж та гайхаж байгаа. За тэгвэл энэ нь болохоор таны одоо ажлын туршлага нь сүүлийн 3 жилийн одоо 1 жилд нь бол тасралтгүй яг нэг төрлийн чиглэлийн ажлыг хийсэн байх шаардлагатай байх нь байна. Энэ нь хамаарагдана гэсэн үг. За таны цагийг одоо тооцохдоо яаж тооцох вэ гэхээр таны энэ ажил чинь бүтэн цагийн байж болно. Эсвэл хагас цагийн тийм ээ part time ажил байж болно. Хоёрт нь бол таны энэ ажил яг л нэг төрлийн л ажил байх ёстой. Та өөрөлдөх юм бол сүүлийн тэр жилүүдэд өөр төрлийн ажил хийсэн байж болохгүй байх нь байна.
За таны ажилласан нийт хугацаа чинь одоо яг тухайн төрлийн ажиллаар хийсэн ажилласан хугацаа чинь 12 сар буюу тий 1 жилээс дээш хугацаатай байх хэрэгтэй байх нь байна. За энэ ажилласан одоо цаг чинь та Канадад байсан ч болно, эсвэл Канадын гадна тий өөрийнхөө одоо амьдран сууж байгаа улс орондоо хийсэн ажилч аль нь ч байсан тооцогдно, адилхан тооцогдно гэсэн үг байна. За хэрвээ та одоо Канадад ороод ирсэн, Канадад байгаа. Тэгээд энэ програмаар одоо аплайдах гэж байгаа бол танаас юу шаардах вэ гэхээр та хүчин төгөлдөр ажиллах зөвшөөрөлтэй байх хэрэгтэй гэдгийг шаардах нь байна. Үүнээс гадна харин таны нөгөө энэ ажлын туршлагад хамаарагдахгүй ажлууд гэж бас байна. Энэ нь ямар төрлийн ажлууд байна вэ гэхээр та одоо internship буюу юм солилцоогоор ажилласан, эсвэл нөгөө сайн дураар ингээ ажил хийсэн, ямар нэгэн цалин хөлсгүйгээр ажил эрхэлсэн бол тэр төрлийн ажлуудыг хийсэн одоо цагууд чинь энэ ажилласан цагт оруулж тооцохгүй байх нь байна. Хоёрдугаарт нь бол та нөгөө өөрсдөө нөгөө хуваараа хөдөлмөр эрхэлдэг хүмүүс байгаа тийм ээ, self employment хийдэг. За энэ хүмүүсийн ажил мөн энэ ажилласан цагт хамрагдах боломжгүй юм байна. Харин нэг анхаарах зүйл нь юу байх вэ гэхээр таны одоо нөгөө өмнө хийсэн бүх ажлууд болон одоо хийсэн ажлыг чинь өдөр тутамдаа гүйцэтгэдэг чиг үүрэг нь Канадын яг тухайн төрлийн ажил мэргэжилд тавигддаг ажлын одоо ажил мэргэжлийн ангилалт гэсэнд яг ийм ажил үүргийг та одоо өдөр тутамдаа хийнэ гэсэн тэр чиг үүргүүдтэй бол нийцж явах хэрэгтэй, дүүцэж явах хэрэгтэй байх нь. Тэгжээж таны нөгөө ажилласан жил ажил хөдөлмөр эрхэлсэн байдал чинь одоо ажлын туршлага гэдэгт оруулж тооцогдох болох нэ. За үүнийг анхаараарай. За үүнээс гадна мөн заавал ийм ажлын туршлага шаардахгүйгээр энэ програмд аплай хийж болох хүмүүс гэж байгаа. Энэ нь хэмбэ гэхээр Канадад суралцсан гадаад оюутнуудад бол давуу тал өгч байна. Тийм Канадад төгссөн гадаад оюутнууд бол заавал ажлын туршлага гэж шаардахгүйгээр энэ хөтөлбөрт аплай хийж болох нэ. За тэхийн тулд энэ хүмүүс нь бас сургалт нь ямар байх шаардлагатай вэ гэхээр таны нийт одоо сурсан програм чинь 2 жилээс дээш те 2 жил юм уу тэрнээс дээш хугацаатай ийм одоо пост secondary буюу мэрэгжил олгох эсвэл мэрэгшүүлэх чиглэлийн сургалт байх ёстой байх нь байна. Өөрөлдөх юм бол хэлний сургууль орохгүй гэсэн үг байх нь байна. За тэгээд нөгөө та одоо аппликейшн бөглөөд ингээ submit хийх гэж байгаа энэ тохиолдолд бол сүүлийн одоо 2 жил та Канадад ингээ сурахдаа доотол нь 16 сар буюу 1.4 жил тийм ээ. 1 жил 4 сараас одоо баггүй хугацаанд нь бол та Канадад амьдарсан байх хэрэгтэй болох нь байна. Яагаад гэвэл нөгөө хичээлийн жилүүдийн завсраар амралт байдаг юм уу те юунууд таарна. За эсвэл одоо сүүлийн үеийн энэ ковидтэй холбоотойгоор онлайнаар сургалт явлаа гэд та магадгүй өөр улс оронд очиод амьдраад онлайнаар хичээлээ явсан, хичээлдээ хамрагдсан байхыг бас үгүйсэхгүй байх нь байна. Тэгхийн бол одоо энэ нөгөө амьдарсан байх хугацаагаа бас анхаараарай гэсэн үг байна. За хоёрдугаарт нь бол хэрвээ та нөгөө энэ хөдөө орон нутаг буюу хойд бүс нутаг гэсэн яг энэ ангиллалд хамрагдсан орон нутгуудын сургуульд магадгүй сурсан байж болно. Мастрын хөтөлбөрт те. Энэ тохиолдолд таны хөтөлбөрчин, магистрийн хөтөлбөрчин бүтэн цагийн програмтай тэгээд 18 энэ сар болон тэрнээс дээш өөрөлдөх юм бол жил 6 сараас дээш хугацаатай ийм програмууд даар одоо та магистрийн зэргийг тухайн одоо орон нутгийн сургуульд хамгаалсан байх юм бол суралцсан байх юм бол энэ програмд одоо ажилласан жил гэдэг тэр шаардлагыг шаардахгүйгээр таныг аплайдахыг зөвшөөрөх юм байна. За энэ бол бас нэг давуу тал тийм ээ. За дараагийнх нь нөгөө федерал буюу холбооны түвшинд тавьдаг нэг шаардлага нь хэлний шаардлага байгаа. За гадаад ажиллах хүчнээс бол англи хэл юм уу эсвэл франц хэлний тийм ээ хэлний шаардлагуудыг тавьдаг. За энэ нь бол нөгөө таны аплайдж байгаа одоо ажил мэргэжилтэй уялдуулаад өөр түвшний хэлний шаардлагыг шаардна. За доотлол нь бол
Жишээлх юм бол NOC 0 болон A зэрэглэлийн ажлын байранд та аплайдах юм бол CLB 6 гэсэн хэлний шаардлага хангасан байх ёстой гэж байгаа. Тэгэхээр энэ CLB 6 гэдэг маань бол одоо бидний нийтлэг мэдэх айлтсан шалгалт руу хөрвүүлэх юм бол нэг 5.5 оноотой гэсэн үг тийм ээ. 5.5 оноо авсан. За энэ нь ямар төрлийн ажил мэргэжлүүд байх вэ гэхээр менежерийн төвшний юм уу эсвэл нарийн мэргэжил тусгай шаардсан тийм ээ, эмч, одоо шүдний эмч, эсвэл санхүүгийн мэргэжилтэн ч гэдэг юм уу, хуульч гэх мэт иймэрхүү ажлуудад одоо та аплай хийх гэж байгаа бол таны хэлний төвшин одоо айлтсын 5.5 CLB 6 гэсэн шаардлагыг хангасан байх хэрэгтэй байна. NOC B буюу техникийн тийм ээ, эсвэл нөгөө скиллэд ур чадвартай ажилтан, жишээ нь тогооч, мужаан, үсчин гэх мэт ийм мэргэжлүүдээр та аплай хийх гэж байгаа бол таны хэлний мэдлэг CLB 5 буюу айлтсын 5 оноо одоо дүүцэх хэмжээний хэлний мэдлэг танаас шаардна гэсэн үг. За NOC C and D гэдэг нь болохоор одоо тракны жолооч, хоол болон үйлчилгээний төвийн салбарт ажиллах ажилтнуудыг байдаг. За энэ чиглэлд одоо аплай хийх юм бол танаас CLB 4 буюу айлтсын 4.5 гэсэн оноонуудыг бол шаардах нэ. За мэдээж тэгээд нөгөө таны өгсөн шалгалтын чинь оноо буюу нөгөө гэрчилгээ нь одоо 2 жилийн хугацаанд хүчинтэй байдаг тийм ээ. Аплай хийхээс өмнө бол ийм хүчин төгөлдөр хүчинтэй байх хэрэгтэй гэсэн ийм хэлний шаардлагыг тавьдаг байх нь байна. За энэ бол бас харьцангуй нэг тийм өндөр хэлний шаардлага бол биш байгаа учраас хүмүүст бас боломжтой. За дараагийн нэг шаардлага нь бол боловсролын шаардлага тавина гэж байгаа тийм ээ. За боловсролын шаардлагыг бол та хэрвээ Канадад одоо боловсрол эзэмшсэн бол энэ боловсролын үнэлгээ хийлгэх шаардлага байхгүй. Өөрөлдөн бол тэр бичиг баримт одоо сертификат дипломоор шууд аплай хийх боломжтой. Та Канадаас өөр улс оронд одоо ихтэй сургууль төгссөн байдаг юм уу, ахлах сургууль төгссөн тийм ээ, боловсрол эзэмшсэн тохиолдолд Канадын одоо энэ боловсролын үнэлгээ хийдэг ийм газруудтай холбогдоод өөр чинь одоо авсан диплом, сертификат, гэрчилгээ маань одоо Канадын энэ чиглэлийн боловсрол юутай хэрхэн дүүцэж байгаа вэ гэдэг үнэлгээгээ хийлгэж авах боломжтой. Тэгээ үүнийгээ аплайдах нь байна. За ийм газрууд бол үнэлгээ бол ерөнхийдөө нэг хийлгцэн байхад 5 жилдээ хүчин төгөлдөр байдаг. Тэгээд ингээд хийлгээд авчихад бол дахин хэрэглэх бас боломжтой байх нэ. За дараагийн нэг нь нөгөө settlement fund буюу бидний нөгөө одоо амжиргаандаа зарцуулах санхүүгийн баталгаа байж байгаа. За энэ дээр нэг зүйлийг анхааруулж хэлэхэд өмнөх өөр төрлийн програмууд дээр бол жишээ нь та болон тантай яг Канадад одоо ирээд амьдрах хүнийхээ тоогоор л санхүүгийн баталгаа гаргахад болно гэж хэлсэн бол энэ програмын хувьд бол ялгаа нь юу гэхээр та гэр бүлийнхаа хүмүүсийн одоо тоог гаргахдаа та болон одоо тантай Канадад ирэх мөн Канадад хамт ирэхгүй одоо үлдэх тэр гэр бүлийнхаа бүх гишүүдийг оруулаад ингээ хүн амынхаа одоо тоогоо гаргаж тэрэнд нь дүүцсэн хэмжээний одоо ийм мөнгөн хэмжээнүүдийг тогтоож өгсөн байгаа. Жишээлх юм бол манайхан тэгдэгтэй 3 хүүхэдтэй, тэгтээ том хүүхэд маань одоо оюутан болцсон үлдээд 2 бага хүүхэдтэй аваад ирэх гэж байгаа гэх юм бол юу гэдгийг эцэг их нь 2 хүүхэдтэйгээ 4 амбул гэж тооцох байсан бол энэ тохиолдолд бол яах нь нөгөө үлдэж байгаа хүн маань ороод амбул тавуулаа өрүүлэх юм бол аав ээж 3 хүүхэд ингэж тооцноо гэсэн үг байх нь байна. За ойролцоогоор ямар мөнгөн дүн шаардагдах вэ гэхээр хэрвээ нэг ам бүлтэй хүн байх юм бол 12,960, 2 ам бүлтэй бол 16,135, 3 ам бүлтэй бол 19,836, 4 ам бүлтэй бол 24,083, за 5 ам бүлтэй бол 27,315 гэх мэт ийм үнийн дүнтэй дүүцэх хэмжээний санхүүгийн баталгаа танаас шаардах нэ. За дараа нь ажлын нөгөө хөдөө орон нутгаас авсан ажлын офер гэсэн ажлын санал гэсэн шаардлага байсан. За энэ яагаад энд орж ирж байгаа юм бэ гэхээр нөгөө тухайн тэр орон нутгаас тавьж байгаа ажлын саналууд маань ч гэсэн
тэднэрт ийм тавьсан одоо шаардлагыг хангасан байх ёстой. Ийм албан ёсны ажлын офер байх, санал байх ёстой гэж үздэг байх нь байна. За ямар байх ёстой юм бэ гэхээр бүтэн цагийн улирлын бус байнгын ажлын байр байх ёстой нэгдүгээр. За хоёрдугаарт тухайн одоо ажлын байран дээр тавигдсан одоо ур чадварын шаардлагууд нь бол Канадын нөгөө үндэсний ажил мэргэжлийн ангилалд тавигддаг тэр ур чадвартай адилхан мөн цалин мөнгө нь бас яг тухайн төрлийн ажил мэргэжилд олгодог цалин хөлстэй адилхан ийм цалин хөлстэй байх ёстой байх нь байна. За ур чадварыгаа бол тэр нөгөө ямар төрлийн ажил мэргэжил гэдгээс шалтгаалаад NOCOS тэрийг нь шалгаад үзчих боломжтой. За мөн таны нөгөө одоо өмнөх эзэмшсэн тэр ажлын туршлага чинь тухайн тэр ажлын байран дээр тавигдж байгаа шаардлаганд нийцсэн тийм ээ хангасан байх хэрэгтэй. За ингээд та дор хаяж одоо тухайн тэр хөдөө орон нутагт тэднэрийн өгсөн тэр ажлын шаардлагыг хангаад тэр ажлыг хийгээд тэр орон нутагт одоо амьдрах ийм хүсэл сонирхолтой гэдгээ мөн харуулсан байх хэрэгтэй байх нэ. За ийм ажлын шаардлагыг бол тавьдаг гэсэн үг. За үүний дээр бол нөгөө бүх төрлийн ер нь Канадын бүхэл одоо цагаачлалын програмд аплай хийж байгаа хүмүүст тавигддаг нийтлэг шаардлага бол эрүүл мэнд болон хэрэг зөрчилд холбогдож байгаагүй эсэх тухай гэсэн энэ шаардлага байдаг. Тэгэхээр энэ шаардлага бол мөн холбооны буюу федерал түвшиндээ яг адилхан ингээд явах нэ. За үүнээс гадна одоо нөгөө орон нутаг маань өөрөө бас шаардлага тавина гэсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр орон нутгууд ямар шаардлага тавьдгийм бэ гэхээр өөр өөрсдийнхөө гэсэн одоо бүс нутаг болон онцлогтой нийцүүлээд тэд нар маань ийм шаардлага тавьж байгаа. За тэрийг бол хэрвээ та яг өөрийнхөө одоо сонирхсон тийм ээ. За би ерөн Ontario-гийн нэг програм ч гэдэг юм эсвэл BC-гийн энэ Vernon-ийн нэг програмыг сонирхож байна гэх юм бол яг тэр орон нутгийнхаа одоо вебсайт руу ингээд ороод илүү дэлгэрэнгүйгээр яг ямар шаардлагууд тавьж гэнэ үү? Ямар ажлын байрууд байна уу гэдгийг нь бас харах боломжтой. За нийтлэг бол ерөн бүх энэ орон нутгууд тавьдаг шаардлага нь юу байгаа вэ гэхээр за түрүүчийнхтэй ерөн төстэй ажлын туршлага, хэлний мэдлэг, за тэгээд боловсролын шаардлага, за нөгөө санхүүгийн баталгаа, за тэгээд тухайн яг орон нутагт амьдрах гэсэн хүсэл сонирхол гэсэн ийм шаардлагыг бол танд тавьж байгаа. За тэгэхээр та өөрийнхөө одоо сонирхож байгаа чиглэлийнхаа програмаараа илүү дэлгэрэнгүйг нь бол тус руу н ороод авах, мэдээлэл авах боломжтой байх нэ. За мөн орон нутгуудын хувьд тавьж байгаа одоо ажлынхаа саналуудыг ажил олгогчоос одоо танд нөгөө олгож байгаа ажлын байран дээр тавигдах шаардлагууд дээр ямар шаардлагууд тавьж гэнэ үү гэхээр нийтлэгдээ бол тухайн ажлын байр нь одоо бүтэн цагийн тийм ээ өөрөлдөх юм бол та 7 хоногт доотлол нь 30 цаг ажиллах ийм ажлын байр тэгээ улирлын чанартай биш тийм ээ ялангуяа одоо юу гэдгийг газар тариалангийн ажлууд өнтер бол улирлын чанартай өнтер байгаад байдаг. Тэгэхээр тийм улирлын чанартай биш. За тэгээ байнгын ажлын байр байх хэрэгтэй байна. За ажлынхын цалин хөлс нь одоо яг тухайн төрлийн ажил мэргэжилд тавигддаг ийм одоо олгогддог ажлын цалин хөлстэй адилхан. За тэгээд таны одоо туршлага нь тэр ажил тавигдж байгаа шаардлагад нийцсэн байх гэсэн ийм шаардлагыг одоо хангаж байгаа тохиолдолд бол орон нутгаас бол танд ажлын офер өгөх боломжтой байх нэ. За ингээд ажлын офер хэрвээ та аваад ингээд тэнд зөвшөөрөгдсөн бол танд бол 1 жилийн одоо ажиллах зөвшөөрөл өгдөгөө. За ингээд та байнга оршин суух эрхтэй аплайтахаар хүлээж авах хугацаанд бол энэ ажлынхаа ажиллах зөвшөөрлөө аваад ажиллаа хийж ээж болно. Харин гэхдээ энэ ажил нь бол зөвхөн танд одоо нөгөө зөвшөөрөл өгсөн буюу танд урилга өгсөн нөгөө ажил олгогч байгаа шүү дээ тийм ээ. Тэрэндээ одоо яг зөвхөн тэр хүн дээр тэр одоо ажлынхаа газар л ажиллах хэрэгтэй байх нь байна. Өөрөлдөх юм бол тэр хооронд ажил олгогчоо буюу ажлаа ингээд солих боломжгүй
гэсэн үг. Дараа нь бол энэ нь бол нээлттэй, боломжтой. Хэрвээ та гэр бүлийнхаа гишүүдтэй өөрөлдөх юм бол гэр бүлийнхаа хүнтэй ингээ хамт ирэх тохиолдолд бол гэр бүлийн хүн нь мөн адилхан тантай адил одоо яг нэг цаг хугацаанд адилхан ажиллах зөвшөөрөл аплайдаад ажиллах зөвшөөрлөө авч болно. За ажиллах зөвшөөрлийн мөн адилхан 1 жилийн хугацаатай өгнө. Гэр бүлийн хүний хувьд бол заавал юу гэдгийг те нэр заасан ажил олгогчдоор ажиллана гэсэн юм байхгүй тийм ээ. Өөрөө ажиллаа болон ажил олгогчоо олох, сонгох ийм боломжтой ийм байх нэ. За ингээд өнөөдрийнхөө бичлэгийг энэ хүргээд дуусгая. Тэгээд дараагийнхаа бичлэгээрээ би бол тэр Atlantic Immigration Pilot Program гээд одоо бас он гараад илүү өргөм хүрээнд болж зарлагдаж байгаа. Энэ програмын талаар мэдээлэл өгье гэж бодож байна. Тэгээ та бүхэн намайг дэмжиж subscribe дараарай. Баярлалаа.